Нүрэнхий сайдын өмнөөс хийсэн мэдээллийг сонсч байна. Энэ мэдээлэлд дурцгцсан асуудлууд бол бодит байдал дээр хоёр тэмээ ямаа хөвс зөвлөлтэй байна мэдсэх сайда. Та ургац алдаагүй гэж ярьж байгаа. Ургац алдсан шүү дээ. Өнөөдөр бол ургац алдалтыг бол импортын будаагаар орж байгаа. Дээр нь та улсын хурлын чуулган дээр өвс тэжээлийн үнийн эрсдлийг бууруулах талаар гайл нөөтийн татвараас чөлөөлөх тухай энэ улсын хурлын тогтоолын төсөл оруулж ирж байхдаа би асууж ирсэн. Тэгэхэд энэ үр дүн гарах уу гэсэн. Кэн хариулсан хүлээх нь гэсэн. Үр дүн гарнаа. Би хариулсан хүлээнэ гэсэн. Одоо хүлээх үү та? Өнөөдөр тэр үед өвс тэжээлийн үн ямар байсан? Одоо ямар болсон бэ? Та хариуцлагаа яаж хүлээх? Энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр зөндөө яриад байна. Энэ бодлорчлуун дарга Төмөрхүү хоёр Сэлэнг аймагт будаа бэлтгэж орон нутгийн тарайланчаас будаа авах тухай ярьчихад одоо ярьсан яриаггүйгээд одоо зөндөө асуудал байна шүү дээ. Энэ тарайланчд нэг хохироод байх юм уу? Та нарын энэ будал ярьдаг ярианаас чинь энэ асуудлыг яах юм бэ? Мэнд сайхан сайда та бол Монгол улсын засгийн газрын гишүүн шүү. Монгол ардын намын сайд биш гэж би ойлгож байна. Хүн юм асуун, хүнтэй харьцдаг ингээд нэг сөрөг хүчин ч гэдэг юм уу, ямар байдлаар энэ харьцдаг энэ асуудал хэзээ болох юм? Би чинь Монгол улсын их хурлын гишүүд шүү. Энэ асуудал хариултаа өгье. За 84 мэнд сайхан сайд. Ачааг шинэ асуулт дээр бол яа тэнд ямар нэг ус төржөд байгаа байхгүй, харин та одоо тэмээ ямааш гэж ус төржөд байх шаардлагагүй байхгүй. Ургац алдаагүй гэж огт хэлээгүй. Ургац алдсан энэ өмнө байгаа тайлан дээр ч байна. Бид нар дотоодын нэг улаан бодо 85% хангасаа, 83% хангасаа. Зөрүүг нь бид нар импортоор авсан. Зөрүүг авахдаа та ковидын тухай хуулиар улсын нөөц энэ цар тахлын үед эдийн засгийн хариу арга хэмжээ авах хүнсний аюулгүй байдлын нөөц бүрдүүлэх зорилгоор энэ хуулинд чинь 3 сарын нөөц бүрдүүлэх шаардлага байдгий. Энэ хүрээнд бид нар тооцож үзээд зөрүү бодоон дээр нэмэх нь 3 сарын нөөцгөөд ингээд 150 мянган тонн бодоо импортлох, за мөн дэлхийн зах зээл дээр энэ бодооны юм өсөж байгаа болоотой ийм шийдвэрийг орж ирсэн. Энэ дагуу бол гайл нөөтөнд чөлөөлөгдөөд энэ бодооны татаа авалт авсан одоо Монгол улс бол энэ цар тахлын үед 3 сарын хүнсний бодооны нөөцтэй энэ хуулийнхаа дагуу хэрэгжиж явж байгаа асуудлаа. За 2 дугаарт гайл нөөтийг чөлөөлөө тэжээлийн үн буурхаа хүч та асуусан. Би тэжээлийн үн буурна гэж хэлээгүй. Тэжээлийн үнийг тогтворжуулах ёстой. Бид хангамж талаа хариуцж байгаа. Өнгөрсөн жил ургац алдсантай холбоотойгоор тэжээлийн үйлдвэрлэл буурсан. Энийг дагаад тэжээлийн эрэлт нэмэх хэрэгцээ нэмэгдсэн. За мөн цар тахалтай холбоотойгоор хязгаарлалтууд гэж баруун болон зүв бүсийн боомтууд хаагдсан. Ингээд хоёрхан гарцтай болсон энэ хүрээндээ бид нар тэжээлийн хомсдолд орсон. Энийг тогтворжуулах хангамжийг нэмэгдүүлэх хүрээнд бид нар гайл нөөтийн татварыг чөлөөлсөн. Энэ хүрээндээ 130 мянган тонн тэжээлийг аж ахуй нэгжүүд маань хийгээд оруулаад ирж байна. Энэ хаварчлалтын нөхцөлөдийг даван туулахд хангалттай нөөц үрдсэн. Мөн түнжлэн 105 мянган тонн будаа импортоор орж ирснээр түүнээс гарах гурлийн үйлдвэрээс гарах 40 мянган тонны одоо тэжээл ингээд энэ бодлогын үр дүнд гарч ирж байгаа. За тэр тарайланчдыг худлаа яриад байгаа юм байхгүй. Хүнс хөдөөж хүн сайд тушаад баталгаа. Энэ одоо хөдөөж хүн дэмжих сангаас авсан зээлийн хүрээнд буцаа авах санд авах будааны үнийг тогтоодог. Би нэг л тушаал гаргасан, тэр төрийн гаргасан тушаалынхаа дагуу дэмжих сан будаагаа хурааж авсан. Ингээд өөрөө худлаа ярьж ус төржихгүй байхыг танаас ус үсэ. Багшуд асуу